Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8 сарын 12-ний өдөр Улсын хурл өргөн мэдүүлсэн. Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтооны төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурл 2024 оны 8 сарын 16-ны өдрийн чуулганы нэгдсэн урдаанд хэлэлцэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхэд төрийн байгуулалтын байнгын оролцоо шилжүүлсэн билээ. Тус байнгын ороо 2024 оны 8 сарын 22-ний өдрийн хурлаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-63 дугаар зүйлд заасан журмын дагуу явуулж дараах санд хүртэл танилцуулж байна. Нэг анхны хэлэлцүүлэг бэлтгэсэн талаарх мэдээлэл. Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 37 зүйлийн 37-2 заасны дагуу Монгол Улсын их хурлын даргын 2024 оны 8 сарын 16-ны өдрийн 38 дугаар захирамжаар дээрх тогтоолын төслийг байнгын ороо болон чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх, бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын эсхийг Улсын хурлын гишүүн Жэ Батан Баттернэр ахлуулан гишүүдэд Улсын хурлын гишүүн Эрс Сэддорж, Дээ Жаргал Сайхан, Гэ Лувсан Жамц, Дээ Иргэдэл, Пэ Сайн Зориг, Хэ Тэмүүжин, Гэ Уин Хишиг, Бэ Инхбаяр Нарын бүрэлдэхүүн тавиур байгуулсан болно. Тогтоолын төсөл иргэдийн оролцоог хангах санд авах зорилгоор Улсын хурлын Департамент цахим системээр дамжуулан олон нийтэд тухайн төсөл тоолдогдуулан санд авахд нэр бүхийг иргэдээс 4 санд ирүүлсэнийг ажлын хэсэгт танилцуулсан болно. Ажлын хэсэгт Улсын хурлын 21 гишүүнээс 148 санд, мэдээлэл холбооны операторуудын ассоциац, Монголын оюуны өмч хамгаалалт холбоо, төрийн бас байгууллага болон холбогдох яандаас 45 санд ирүүлсэн болно. Ажлын хэсэг тогтоолын төслийг хэлэлцүүлэхэд бэлтгэхдээ дараах дээрх сандуудыг болон Монгол Улсын хурлын 2024 оны 8 сарын 16-ны өдрийн ээлжит бас чуулганы нэгдсэн хурлаанаар Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн төслийг хэлэлцэх үед Улсын хурлын 51 гишүүнээс давхарсан тоогоор нийт 146 санд гарсныг судлан үзэж 72 зарчмын зөрүүтэй сандын том явдал бэлтгэн байнгын орооны хурлаанд оролцож хэлэлцүүлсэн болно. Зарчмын зөрүүтэй сандын томьёолын үндэслэл шаардлага хамрагд хүрээ. Хөгжлийн бодлого төлөлд түүний удирдлагын тухай хууль заасны дагуу Монгол Улсын урт дунд хугацааны бодлого баримт бичиг болон засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн үнэт зүйлс үндсэн зарчим тэргүүлэх бодлого зорилготой уялдуулан дараах агуулгын хүрээнд зарчмын зөрүүтэй сандын томьёолыг боловсруулан боловсруулсан болно. Үүнд 1. Тогтоолын төслийн хавсралтын өмнөтгөл хэсэгт тусгагдсан танилцуулгын шинжтэй өнөөгийн нөхцөл байдал болон засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тусгагдсан зорилт арга хэмжээний давхардуулан дурдсан зарим арга хэмжээг хасаж өмнөтгөл хэсгийг бүхэлд нь өөрснөө хариулах. 2. Төслийн 1-2 дугаар хавсралтын талаар Улсын хурлын гишүүд төрийн бас байгууллагаас ирүүлсэн сандыг бодлогын баримт бичигт нийцсэн байдал засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд тусгах боломжтой хэсгийг харгалзан үзэж засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тусгах шаардлагатай зарим төсөл арга хэмжээг нэмж тусгах. 3. Өргөн мэдүүлсэн төслийн зарим зорилт арга хэмжээд холбогдох нэмэлт өөрчлөлт оруулах, найрлагын шинжтэй засвар хийх зэрэг хүрээг хамарч байгаа болно. 2. Бусад байнгын орооноос ирүүлсэн санал төлөвлөлт. Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-63 дугаар зүйлд заасан журмын дагуу бусад байнгын ороо 2024 оны 8 сарын 20-21-ний өдрийн хурлаанаараа тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санд хүртэл ирүүлсэнийг танилцуулж байна. 1. Аж үйлдвэржилтийн бодлогын байнгын орооны санд хүртэл. Аж үйлдвэржилтийн бодлогын байнгын орооны 2024 оны 8 сарын 20-ний өдрийн хурлаанаар Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан. Тогтоолын төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй нийт 12 санд гарсан бөгөөд сандын томьёолыг нэг бүрцлэг хэлэлцэж, санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аугүйгээр нь бүлэглэн бэлтгэж зарчмын зөрүүтэй сандын томьёолыг санал төлөвлөлтийн хамт байнгын оронд ирүүлсэн. 2. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын орооны санал төлөвлөлт. Аюулгүй байдал гадаад бодлогын байнгын ороо 2024 оны 8 сарын 21-ний өдрийн хурлаанаараа Монгол Улсын засгийн газрын 2024-өөс 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан байна. Тогтоолын төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүдээс гаргасан зарчмын зөрүүтэй 3 сандаар санал хураалт явуулахад зарчмын зөрүүтэй сандуудын хурлаанд оролцсон гишүүдийн олох дэмжид зарчмын зөрүүтэй сандлын томьёолол
санал төгөлтийн хамт байнгын хороонд ирүүлсэн. 3. Байгаль орчин хүнс үдэ аж ахуй байнгын хорооны санал төгөл. Байгаль орчин хүнс үдэ аж ахуй байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаар Монгол Улсын засгийн газрын 24-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан байна. Байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүнжээ бас чаргал уур амьсгал байгаль уур цаг уур дасан зохицсон тесвэр чадвартай нутгийн шилмэл малаар малын үржлийн ажлыг явуулах бүс нутгуудыг тодорхойж хөрөнгө санхүүжилтийг хөтөлбөр тусгах газар дараалалгын бүс нутгад ойлцуулсан эрсэмтсэн мал аж ахуй эрхлэх хүнсний хангамжийг нэмэгдүүлэх малчныг малчтаа орлогжуулж өвс тэжээлийн бэлтгэн нийлүүлэлт борлуулалтыг анхаарах шин хорсо хөдөлгөөнийг дэмжих чиглэлд зээлийн их үсрийг нэмэгдүүлэх хүүгийн зөрүү олгох асуудлыг хилцүүлгийн төвшөнд их үсрийг нэмэгдүүлэх хүүгийн зөрүү олгох хилцүүлгийн төвшөнд анхаарах улсын хурлын гишүүн уу отхон баяр өнөөдөр хүртэл хэрэгжүүлж байгаа шин хорсо хөдөлгөөний үйл ажиллагаа зээл олголтод үнэлгээ хийх цаашид уг арга хэмжээг улам сайжруулах. Улсын хурлын гишүүн О. Амгалан Баатар өнгөрсөн хугацаанд төдөө аж ахуйн салбарт хэрэгжүүлж байгаа бодлого хөтөлбөрүүдэд үнэлт өгнөл өг. Улсын хурлын гишүүн Г. Гамбаатар малчдыг малжуулах, даатгалын үйлчилгээг малчтад хүргэх, хамруулах боломжийг судалж хэрэгжүүлэх зэрэг сануудыг илэрхийлсэн болно. Тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүдээс гаргасан зашмын зөрүүтэй 10 сандаа санд хураалт явуулахад хурлаанд орсон гишүүдийн олох дэмжид зашмын зөрүүтэй сандын томьёолыг санд дүгнэлтийн амт улсын байнгын хороонд ирүүлсэн болно. 4. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорооны санд дүгнэлт. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хороо Монгол улсын хурлын тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ын 10 дахь хэсэгт заасан эрхлэх асуудлын хүрээнд Монгол улсын их хурлын чуулганы хурдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 3-р хэсгийг баримтлан 2024 оны 8 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаар Монгол улсын засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулж Монгол улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-ийн 10-т заасны дагуу хэлэлцсэн байна. Төслийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. 5. Ёс зүй дэгийн байнгын хорооны санал төгөлд. Ёс зүй дэгийн байнгын хороо өөрөө эрхлэх асуудлын хүрээнд Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 66 дугаар зүйлийн 63-9 хэсэгт заасны дагуу 2024 оны 8 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаар Монгол Улсын засгийн газараас 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн байна. Тус байнгын хорооны хурлаанаар тогтоолын төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Б. Баяр Баатар төслийн 4-р заалтад 4.23.312 ёс зүйн хэм хэмжээг сахиулах зөрчлийг хянан шийдвэрлэх менежментийг сайжруулах ёс зүйн хариуцлагыг ажилчдын тогтцоог бэхжүүлнэ. 4.23.13 төрийн албан хаагчдын ёс зүйн зөрчлөөс урьдчилан сэргийлэх соён гэгээрүүлэх үндэсний хөтөлбөр 2024-2030 оны дунд хугацааны хөгжлийн зорилтой төлбөрийг хэрэгжүүлэх ёс зүй сахилгын хариуцлагаар үлгэрлэн соёлыг дэвшүүлж нийгмийн ёс суртахууны үнэт зүйл сэтгэл зүйг төлөвшүүлнэ. 2.2.4.2.3.14 төрийн албаны ёс зүйн индекс ёс зүйн дэд бүтцийг олон улсын туршлагын суурилан хэрэгжүүлнэ гэж тус тус нэмэх талаар зашмын зөрүүтэй сандын томьёолыг гаргасан бөгөөд олонхын дэмжлэг авсан зашмын зөрүүтэй сандын томьёолыг санал дүгнэлтийн хамт байнгын хороонд ирүүлсэн. 6. Инновац цахим бодлогын байнгын хорооны санал дүгнэлт. Инновац цахим бодлогын байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 20-ны өдрийн хурлаанаараа Монгол Улсын засгийн газараас 2024 оны 8 дугаар сарын 12-ны өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын 2024-2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын их хурлын тогтоолын төсний анхны хэлэлцүүлгийг явуулсан. Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 63 дугаар зүйлийн 63-9 хэсэг заасны дагуу инновац цахим бодлогын байнгын хорооны хурлаанаар гаргасан санал төгөлтийг байнгын хороонд ирүүлсэн болно. Нийгмийн бодлогын байнгын хорооны санал төгөл. Нийгмийн бодлогын байнгын хороо Монгол Улсын их хурлын тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-7 хэсэг заасан эрхлэх асуудлын хүрээнд Монгол Улсын их хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 63-39-ийн 3-р хэсгийг баримтлан 2024 оны 8 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаар Монгол Улсын засгийн газараас 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгийг явуулсан байна.
Тус байнгын орооны хуралдаанаар тогтоолын төслийг хэлцгээд улсын хурлын гишүүн Ж. Баясгалан засгийн газар 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт хөгжлийн бэрхшээлтэй хүний зорчих дэд үтсийн хэсэгт бүх аж ахуйн гишүүдээс нэгжүүдээс гадна алма байгууллагуудыг хамруулахад анхаарах талаар улсын хурлын гишүүн Б. Батэрдэн орчны бохирдлын асуудал нь салбар дундын асуудал тул бүх салбарын чиглэлд тусах талаар улсын хурлын гишүүн Б. Бэйсэн сумын эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хөтлөмжийг нэмэгдүүлэхэд шаардлагатай тоног төхөөрөмж автомашины асуудлыг тодорхой тусгаж эмч эмнэлгийн ажилтны цалин хөлсийг нэмэгдүүлэхэд анхаарах талаар тус тус санал илэрхийлсэн байна. Тогтоолын төслийг хэлцэгүүд улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй нийт 16 санал гарсан бөгөөд саналын томьёолын нэг мөрчлөн хэлцээс санал хураалт явуулж олгын дэмжлэг авсан аваагүйн бүлэглэн бэлтгэж зарчмын зөрүүтэй саналын томьёолыг санал дүгнэлтийн хамт байнгын хооронд ирүүлсэн. 8. Төсвийн байнгын хоороны санал дүгнэлт төсвийн байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 21-ний өдрийн хурлаанаараа Монгол Улсын засгийн газараас 2024 оны 8 дугаар сарын 12-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан байна. Тус байнгын хорооны хурлаанаа тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүндээ батлуут Улаанбаатар шар хөтөл Эрдэнтийн авто замыг барих төслийг засгийн газрын 2024 оны оноос 28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгах зарчмын зөрүүтэй саналын томьёолыг гаргасан бөгөөд Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-16 дахь хэсэг заасны дагуу санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналын томьёолыг санал дүгнэлтийн хамт байнгын хороонд ирүүлсэн. 9. Хуйцэн байнгын хорооны санал дүгнэлт. Хуйцэн байнгын хороо Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 23-р зүйлийн 23-10 дахь хэсэг заасан зарчмын эрхлэх асуудлын хүрээнд Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуулийн 39-р дахь хэсгийг баримтлан 2024 оны 8 дугаар сарын 21-ний хурлаанаараа Монгол Улсын засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд Улсын Их Хурлын гишүүн М. Нарантоя Нара, Г. Уян Гишиг, Б. Батэрдэн, С. Эрдэнболд нарын гишүүд зарчмын зөрүүтэй 4 саналын томьёол гаргасныг олонхын дэмждэг авсан аваагүйгээр бүлэглэн бэлтгэж зарчмын зөрүүтэй саналын томьёолыг санал дүгнэлтийн хамт байнгын хороонд ирүүлсэн. 10. Эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлт. Эдийн засгийн байнгын хороо 2024 оны 8 дугаар сарын 20-ний өдрийн хурлаанаараа дээрх тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд улсын хурлын гишүүн Д. Инх Төвшин экспортын гол бүтээгдэхүүнүүдийн зах зээлд нэвтрэх өрсөлдөх чадварыг нэмэгдүүлж бүтээгдэхүүний гадаад экспортыг нэг цонхны бодлогоор дэмжих талаар улсын хурлын гишүүн Эрсэддорж Эрдэнтийн овооны оюут ордны нөөцийг тооцоолон тээзүүг үндэслэж эцэслэж ашиглалтад оруулах бэлэн болгох Эрдэнтийн стратегийн ордын талбайн эрэл хайгуулын ажлын хүрээнд хиймэл оюун ухаан дэвшилтэй технологи ашиглан шинэ стратегийн орд нээж ашиглалтад оруулах бэлтгэл ажлыг эхлүүлэх талаар Улсын хурлын гишүүн М. Инхцэг эрчим хүчний салбарт шинжилэл хийж салбарын эрх зүйн орчныг сайжруулах ажлын хүрээнд эрчим хүчний тухай сэргээгдэх эрчим хүчний тухай эрчим хүчний хэмнэлтийн тухай хуулиуд болон холбогдох хууль тогтоомжийг шинжлэх сонгон дарахны чиглэлийн 220 кВт-ийн цахилгаан дамжуулах агааны шумыг барьж эрчим хүчний найдвартай ажиллагаа дэвшүүлэх талаар зарчмын зөрүүтэй саналын томьёолыг гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд зарчмын зөрүүтэй саналын томьёолыг санал дүгнэлтийн хамт байнгын хороонд ирүүлсэн болно. 3. Төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед байнгын хорооны хурлаанаа тогтоолын төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Ж. Инх Баяр эс сандаг очир нарын ажлын хэсгээс боловсруулсан зарчмын зөрүүтэй саналын томьёолын талаар асуулт асуусан саналаа илэрхийлсэн болно. Тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан 72, байнгын хорооноос ирүүлсэн 54, улсын хурлын гишүүн эс бэмц цогт Б. Жаргалан, Г. Лувсан Жамц, Ж. Баярма, Б. Хэрлэн, О. Номчимиг, эс Зулхаар, М. Бадамсрын, Л. Мөнхбаатар, Л. Инх Амглан, Д. Батлууд, Б. Батэрдэн, Ц. Даваасрын, Д. Үрийн Туяа, Ж. Батэрдэнараас гаргасан 37. Нийт 63 зарчмын зөрүүтэй саналаас 152 зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явууллаа.
Ажлын хэсэг болон бусад байнгын ороо улсын хурлын гишүүдээс гарсан зашмын зөрүүтэй сандлын томьёолыг нэг үүслэн хилцэж, санал хураалт явуулж, олонхын санал авсан аавгүйгээр бүлэглэж, илтгэсэн зарчмын зөрүүтэй сандлын томьёол болон анхны хилцүүлэг явуулсан талаар төрийн байгуултын байнгын санал дүгнэлтийг тааваханд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газараас 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлэг явуулсан талаар төрийн байгуултын байнгын орооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.